Бизнесийн байгууллагын үйл ажиллагааны нээлттэй ил тод байдлыг хангах далд эдийн засгийг бууруулах татварын баат суурийг өргөтгөх чиглэлээр эдийн засгийн өршөөлийн тухай хуулийн төслийг боловсруулах өргөн мэдүүлэг санал орж ирж гишүүдийн дэмжлэгийг авсан байгаа. За тус хуулинд бид гаднаас хөрөнгө оруулалт татхаас гадна дотоод нүгдэж байгаа хөрөнгийг ил гаргаж айдасгүй болгох хэрэгтэй тухай тосгсон байна. За энэ талаар иргэдийн үзэл бодлыг сонссон юм а. Эдийн засгийн хууль гэж ард иргэдэд бол нөх тийм юу биш л дээ. Нөлөөлөд байх юм биш. Хамгийн гол нь бизнес эрхэлж байгаа хүмүүст аж ахуй нэг компаниудад нөлөөтэй хэрэгтэй болов гэж бодож байна. Гэхдээ одоо ард иргэдэд амжилт хэцүү байхад энэ компаниуд өнөөдөр эдийн засгийн өршөөлт хамрагдлаа гэдээ бас энэ чинь эргэл буруу юм өгшүүлж байгаа л болов гэж бодож байна шүү дээ. Өнөөдөр компаниуд өнөөдөр эдийн засаг гайгүй байхад өнөөдөр боссон компаниуд аж ахуй нэгжүүд өнөөдөр байхгүй байна. Тэгэл цаагаар идэж уусан юм ард иргэд тэнэс нь олж хохирсан хохирол тэмэрхүүл байна иргэд бол. Гэхдээ ер нь тэгэл ард түмний юм гэсэн ил гаруулсан л байх л тэ. Тэгж л бодож байна. Ард түмний амьдрал бол одоо хэцүү л байгаа юм. Тэр одоо нуу дарагдсан тийм юуд нэрэ тэгэл одоо ил гаруулах гэж л бодож байна. Нэг зүгээр нэг хэдэн том компаниудын ирэх ашиг хин төлөө явж байгаа. Түүнээс биш жижиг компаниуд бол ил гаргах юм. Тими байт юм уу гэм байхгүй. Энэ хуулийн төслийн талаар бол энэ дээд талын одоо засаг төрд ажиллаж байгаа 76 гишүүдтэй холбоотой асуудал. Өөнийг ард түмний төлөө ажиллаж байгаа нэг жишээ олох гэж би хэлье. Аа нэг сонсож байгаагүй. Уулын сонсож байсан. Гэтэ нэг юу юм бэ? Одоо энэ улс төмж айгүй хэцүү биш тийм нэрээ. Одоо мөнгө сөнгөдгээ цалин үлс нэмэхгүй бол нэр яаж амжилт амжилт нөхцөл байх вэ? Бол энийг дэвшүүлэх юм ярил болц зүгээр байх юм. Ян зүрийн юм их юм шүү дээ. Одоо жишээ нь эдийн засгийн аллага явагдаад байна л гэж яриад байгаа тий. Ер нь тэд энэ ард түмэн чинь жоохон хомстоод байгаа юм шиг мөнгө нь. Тэхэр хэрэгтэй л байх та тий. Ахан тэгж л бодож байна. Твиттер хуудаснаа жиргэсэн энэ өдрийн онцлог жиргээнүүдийг хүргэе. Эхний жиргээч улсын хурлын гишүүн Отгон Баяр сургуулиудыг 100 хичээлүүлэхийг гинөө Монгол хүүхэд амин дэмийнхээ 70%-ийг 100 олж авдаг юм шүү дээ хэмээн жиргэсэн байна. Энэ асуудалд ихэнх жиргээчд шүүмжлэлтэй хандаж байсан юм. Тухайлбал жиргээч нь юм. Нэрэл 100 ч хамарч 100-аар ч хөдөө гарч намар ирээд хичээлдээ ороход урамтай хөнгөн байдаг шүү дээ. Судалгааг олж үзнэ гэж жиргэсэн бол өөр нэгэн жиргээч станцаас халуун ус шахдаг байшин хоосон ч халаа. Түүнээс хэмэлт гарахгүй харин ч аж ахуйн ажилчид өвөл амрахгүй хэмээн жиргэсэн байна. Мөн энэ асуудлаар жиргээч баясаа удалгүй улсын нийслэлээр дүүрэн солидатай хүүхдүүд өвөлжин эмнэлэгт очирлах байхтай хэмээн жиргэсэн бол жиргээч Наранзуул наах нуурал бодоход өвөлн сургууль цэцэрлэгийн баахан хөндөй байшингуудаа халаах болох нэ. Харин арай цаах нуур сэтгэхэд 100 хичээлгүй байгаа нь эдийн засаг сургам сэтгэл судлалын нарийн үндэслэл бий хэмээн жиргэсэн байна. Дараагийн жиргээч лувсан дорж жацарган Японд од болж байна. Монгол брэнд дэлхийд гарч чадна. Бид өөрсдийнхөө онцлогийг илүү таних хэрэгтэй хэмээн жиргэжээ. Энэ сэдвэр жиргээчд өөрсдийн санал бодлоо илэрхийлсэн байна. Жиргээч амар төвшин жацарган Японд зургуус од болчоод дуусчихна. Энэ хооронд хятадууд жаал ажилласан байх. Бидэнд боломж байхгүй хэмээн жиргэсэн бол хариуд нь сүүлийн үед захин ертөнцид шуугаан тариад байгаа улсын хурлын гишүүн Дэмбрэл огт од болоогүй. Дөнгөж зах зээлд нь нэвтрэх орлого хийгдэж байгаа. Би өөрөө их сурыг нь тавьсан юм гэж жиргэжээ. Харин жиргээч заяа дэлгэр ашгүүдээ манайх эмийн ургамлаа зөв арчлаад зарвал уурхагаас илүү их ашигтай гэсэн хэмээн жиргэжээ. Твиттер хуудсны идэвхтэй болжмруудын нэг Бат Эрдэн ажлаа бүтээхийн тулд иргэд төр засгийн эрх мэдлэлтүүдэд авилга өгөхөөс өөр аргагүй болгосон энэ байдлаа төр хатуу аргаар зогсоох ёстой хэмээн жиргэсэн байна. Үүнийг жиргээч хүрлээ. Энэ авилга гэж юмыг ямар ч юм авсан нөхцөлийг автан тушаалаас нь хайр найргүй халах төрийн албанд ажиллахыг насаар нь хорих хэмээн жиргэсэн бол харин жиргээч ариун бол хүчтэйэд хятадд алуулна гэдгээ мэдээд л аваад л цааслуулаад байх хаширахгүй гэсэн байна. Мөн жиргээч Бат Эрдэн насаар нь хордог болбол гэхдээ хариудан жиргээч хүрлээ. Тэднийг тэгж насаар нь тижээ хэрэггүй. Төрийн албад руу дахиж хизээч шагаалгаж болохгүй гэхэд л болно хэмээн жиргэсэн бол жиргээч ариун бол хууль хизээш тэгж чадахгүй байгаад л учир байна гэж жиргэжээ. Дараагийн жиргээ бол жиргээч Бат Эрдэн жиргээ байлаа. Тэрээр нэг нэг гэсэн сэтгэлгүй арт өмнө нэг үндэстэн биш. Харин ердөөл хизээд хиндч эзлэгдэхэд бэлэн хүн ам төдий билээ яанда хідүүлээ хэмээн жиргэсэн байна. Үүнийг жиргээч Огино
таныг ингэж бичгээр улам их ихтгэл алдарч байна шүү. Гэхдээ худал оптимист царайснаас үнэн байсан хавгуу дээр гэж жиргсэн бол харин жиргээч цэрэн очир. Бодит байдал шүү дээ хит материалыг шуналж хүний гэсэн бүх сайхан зүйлийг үгүй хийдэг бололтой хэмээн жиргэжээ. Жиргээч улсын хурлын гишүүн даваа сүрэн нийт жиргээчдийн амар амгаланг айлтгаад Монгол улсын өрийн талаар танилцуулжээ. Тэрээр 2017 онд 580 сая доллар, Чингис Бондын 500 сая доллар, өнөөгийн авч байгаа 3 жилийн хугацаатай 2 тэрбум орчим доллартай Йоны Свап төлбөрийг 2017 онд төлнө гэж жиргэжээ. Энэ талаар жиргээч ганаа анхудаа эдийн засгийн хөгжлийн яамтай болоод ингэж гэж портунд өршөөл үзүүлж болохгүй шүү гэж жиргэсэн бол өөр нэгэн жиргээч төр засаг минь эргээд төлөх боломжгүй зээлүүдийг нэмэгдлээ ах юм төлөх үед нь өөрт нь хамаагүй болсон байна гэдэг юм уу гэж жиргэжээ. Дараагийн жиргээч даваа сүрэн Ахмадын нэтвүртээ 17 тэрбумыг өгч чадаагүй атла ийм мөнгөөр Америкийн компаниас зөвлөгөө авах гэрээг засгийн газар хийж гэж байна. Нөгөө баяр цогт хүү хэмээн жиргэжээ. Үүнийг жиргээч болорт уя. Бид өөрсдөө л асуудлаа шийдэх ёстой. Гадныхан бидэнд зөвлөн гэдэг утгагүй зүйл мэт санагдна хэмээн жиргэсэн бол харин жиргээч бат жаргал одоо ч зөвлөгөө хинээрч хийлгээд нэмэргүй дээ. Бараг өөр юмд зарцуулах хэрэгтэй гэж. Бүх хүнтэй ээлдэг бай. Олон хүнтэй өвсөг бай. Харин цөөхөн хүнтэй илэн далангүй бай. Бенджамин Франклин.